Миний төлөө эх орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө эх орныхон төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Ян Фэжерал. Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Та бүхэнд эмэгтэйчүүдийн баярын мэндчилгээг дэвшүүлье. Өнөөдөр манай Facto нэвтрүүлгийн зочноор Уянга оролцож байна. Эрдэнэболдын Уянга 1983 онд төрсөн Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг англи хэлний орчуулагч мэргэжлэр төгссөн. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн шилдэг оюутан хүндэт төгсөгч. 2007-оос 2008 онд Америк нэгдсэн улсын төрийн департамент Fulbright-ийн тэтгэлгээр Лузайна мужийн их сургуульд суралцж, номын сан мэдээллийн шинжлэх ухааны мастер зэрэгтээ төгссөн. Хараагүй болон харааны бэрхшээлтэй хүмүүс зориулсан номын сангийн үйлчилгээ, мэдээллийн шинжлэх ухааны ёс зүй, удирдлагын арга барил, стратеги төлөвлөлтийн чиглэлээр дагнан суралцсан. Монголын англиар яригчдын холбоо, Монголын хараагүйчүүдийн нийгэмлэгийн гишүүн. Сайн байна уу Уянга? Сайн байна уу. Цагаан нохойтой Уянга гэж ярьдаг. Аха. Нохой чинь хаанаас явж ирсэн? Аха. Гладишээр бол би Америк сурж байхдаа Калифорнид Санарфейл гэдэг нэг жижиг хот байдгийг. Тэнд Guide Dogs for the Blind гэдэг ийм хөтөч нохой сургадаг тийм сургууль байдгийг. За. Тэндээс авсан да. Тийм одоо юу гэх нөгөө угсаа юу гарал нь бол тэнд тийх Калифорни нохой. Юу Монголд ирээд хэдэн жил болж байгаа гинэ? Одоо 2 жил гэх юм уу? Тийм. Яг бол 2009 оны 100 ирсэн. Аль зэрэг дээшиж байгаа болтой. Гайгүй, ер нь гайгүй шүү. Сансныг ботход ер нь гайгүй. Анх ирээд бас санаа зовж исэн юмнууд шал өөр нөгөө орчингоос ирж байгаа болохоор. Хоолунд нь яаж яана? Хоолунд гайгүй. Гэхдээ заримдаа яг иддэг хоолнд орж ирэхгүй тасран дуусан дотор чи сандарна. Тэгтээ гайгүй. Тэгээ хамгийн гол нөгөө цасл айгүй хааж исэн нөгөө өвөл үзээгөө нөх болохоор чинь. За. Өвөл яах вэ гэдэг. Тэгээ харин эсэргээрээ маань нөх айгүй дуртай. Цасанд. Тий. Амьдралдаа анх удаа Монголд ирж байгаа. Цасууд. Ер нь энэ Gladys Монголд ирсэн хараагүй хүндий хөтөж хамгийн анхны нохой биз? Тий, миний мэдхээр л тийм. За. Тэгэд таагүй таягтай явж исэн үү? Тий. Америкт бол таягтай. Монголд байхдаа Америк явахаас өмнө бол зүгээр хүнтэй явдаг гэсэн дандаа. Дандаа хүнтэй явдаг. Тий, гэрээс хин нэг эсвэл найз нөхдөдтэй бай. За. Та Дархан хотоос ирсэн тий? Тий. Аль сургууль төгссөн? Дархан доо? Тий. Тий, манайх ч юм бол яхаа нөгөө угаасаа л нөгөө Дарханы айл байхгүй. Тэгэхээр би Дарханд төрж өссөн. Тэгээд 1-р ангид байхдаа 1-р ангид бол Дарханы 7-р анги жил гэж байдгийг. Тэнд ороод 1 жил сурж байгаа. Тэгээ миний хараа нөгөө маш их мууц учраас Улаанбаатарт тухайн үед 29-р сургууль гэдэг байсан. Тэр сургуульд хараа хүүхдүүдэд зориулсан сургууль дээр сурсан. Та 4 настайгаас эхлээд хараа муудаад тэгсээр байгаа. Тэгээ сүүлдээ юу шарахгүй болсон. Энэ хооронд Монголд дунд сургуульд сурахад ялангуяа 29-р сургуульд сурахад та тэнд 10 дугаар анги төгссөн. Тэнд 8 дугаар анги төгссөн. 10 дугаар ангиа буцаад Дарханд төгссөн. За, тэг яагаад буцаа явсан? Тухайн үед одоо тэр 29-р сургууль болохоор зөвхөн 8 жилийн боловсрол олгодог байсан байхгүй юу? За. Тийм, тэгээд би нөгөө цаашаа коллежд орох сонирхолтой байсан учраас 10 жилийн боловсрол хэрэгтэй тий. Тэгэхээр Дархан руугаа буцаж очиод жирийн сургуульд ороод 9-10 дугаар анги төгссөн. За. Та тэгээд ингээд хараагүй тэгээд өөрөө ийм зорилго тавиад ингээд явхад өөрийгөө юм хэцүү дандаа хэцүү байдгал байх л да тий. Энэ нөхцөлд та яагаад ингэж өөрийгөө би яг зүгээр хүн шиг байна гэж юм хизээ тэгж шийдсэн. Яг тийм бүрэн ухамсар ойлголт хизээ таны амьдрал бий болсон байна. Яг оо би бол яг харцангай айгу азтай л да яа тэгэхээр айгу сайн гэр бүл төрж өссөн. Тэгээд сайн гэдэг нь ямар ч төр айлж байна вэхээр эцэг маань хизээч одоо намайг харахгүй учраас ингээ спешиал одоо нэг юм exception хийгээд байдаг шүү дээ. Одоо за одоо чи харахгүй юм чи яах вэ гээл тэгжээс юм байхгүй. Тэгээд багаас нь л одоо харахгүй ч гэсэн яг манай эцэг их бол яг намайг багаас л одоо өсөх хугацаанд ингээ хараагаа алдна гэдэг мэдчихэл байсан байхгүй. Тийм учраас багаас маань айгу ингэж төвчээртэй тэгээд өөрийгөө нэг өрөвдөд байдгүй тийм хүн болгож л одоо өсгсөн. Ач буй надад тэр хүмүүсийн л.
гэж хэлсэн. Наа юу хийдэг хүн? Манай гидроgeology инженер хүн байсан. Тэг намайг 10 жил байхад өөд болцсон. Ээж маань бол юу нэгтлэн санхүүгийн хүн. Одоо тэнд ажиллаж байгаа. Манай одоо бол тэтгэвртэй. Ах дүү нар. Тэг манайх чинь би чинь болохоор аав ээжээсээ дөрүүлээ. Ахтай ихчтэй дүүтэй. Тэгээд дөрүүлээ өссөн. Тэгээд яг нөгөө олон харьцангуйлаад олон хөлт шүү дээ. Тий олон хөлттэй айл чинь нөгөө дөрүүлээ нийлэл ямар нэг юм хийн. Тэгэл нөгөө тэр дундаа ороод би ч одоо нөгөө хідэж өөрийгөө би харахгүй юм чинь гэж одоо юу хідэж бодож байгаагүй. Тэр гурав зураг зурвал дагаал зураг зурна. Тэгээ тэр гурав бөмбөг тоглол дагаал бөмбөг тоглоно гэж тэгжил өссөн байхгүй. Тэгэл яг хараа муутхан хэрээр тэр болгоно одоо шинэ зураг зурхад хэцүү болно. Эхлээл гой зурдаг байж байгаа сүүлдээ муухай зурдаг болно ч гэдэг юм тий. Эсвэл эхлээл өөр зурдаг байж байгаа сүүлдээ хараа муутхан хэрээр их тод өнгө хэргэлдэг болдог ч юм уу тий. Тэгэл сүүлдээ ямар нэг байдлаар өөр арга голоод ингээд нөгөө тэдний хийж байгаа үйл ажиллагаанд оролцох тий. Хизээч ингээд лефт одоо үлдэхгүйгээр байхын тулд одоо тэгж явсан гэх юм уу да тий. Тэгээд нөгөө манай ах дүү нар гэрийнхэн бас хизээч одоо нөгөө уянга чадахгүй юм чи харахгүй юм чи яах хэдүүлээ ингэсний оронд ингэчээч гэдэг юм уу. Тэгэж нөгөө exception хийж байгааг учраас гэр бүлийн хайр халамж сэтгэл санааны дэмжлэг тийм байх юм. Та тэг их сургуульд орно гэж баттай шийдсэн. Тэгээ ямар их сургуульд орсон? Би яг тухайн үед их л боддог л байсан л да. Яа тэгвэл харахгүй хүн тий. Тэгэл одоо тухайн үед ч одоо 1990-ад оны дундуур үе гэх юм уу да. Шилжилтийг. Тий, яг шилжилттэй. Тэгэхээр тэр үед чинь би одоо хүн бодно штэ. Би харахгүй хүнтэйг ямар ажил мэргэжил сурах уу? Яавал би одоо өөрийгөө авч яваад амьдрч чадах уу? Тэгээ бодож бодоод яг олон юм бодож байсан. Гэтэ хэл сурвал одоо хамгийн л ач холбогдолтой юм болоо гэж бодсон. Тэгээ та тэр зөв сонголт хийсэн гэж одоо бүрэн үнэмсэн. Одоо бодоход бол их л зөв сонголт хийсэн гэж бодсон. Тухайн үед өөрийгөө хөгжүүлэхдээ цаашдын гарц болсон байхгүй юу? Хэл бол миний хувьд. Тэгэхээр 10 дугаар анги төгсөөд би хүмүүнлэгийн ухааны их сургуулийн англи хэлний ангид орсон. Хүмүүнлэгийн их сургууль сурж байхдаа англи хэл суд 4 жил явсан байх тийм. Энэ хугацаанд таны амьдралд хүчтэй нөлөөсөн тийм хүмүүс багш. Мэдээж одоо хараагүй хүний хувьд тэгээд манай хүмүүнлэгийн сургуулийг хараагүй хүн зориулсан тийм багш хүн хэн байсан бэ? Тэг яг зөвхөн хүмүүнлэгч гэхгүйгээр яг одоо анханасаа сургууль сураад эхлснээс хойш бүх энэ одоо сурах явцад гэх юм уу олон хүмүүс байсан л да. Айгүйх одоо урам өгч дэмжиж үлгэр жишээ авахар тий. Тэрний нэг хүн болохоор би бол яг дандаа л тэр хүнийг одоо хамгийн их том өөрийг гүйцэтгэгчтэй гэж боддог хүн нь бол нэгдүгээр мэдээж манай гэр бүлийнхэн ах эгч дүүнэр тэр хүмүүсийн одоо хийснийг бол хэн ч одоо давж гарах одоо чадахгүй тий. Зүгээр тэрний дараа бол яг Марта гэдэг нэг эмэгтэй байсан. Америк хүн. Тэгээ тэр хүн болохоор өөр хараагүй. Тэгээд Монгол улсад англи хэл заах гээд ирсэн байхгүй юу өөрөө. Тэгээд айгүй тийм зоригтой эмэгтэйсэн. Би одоо санд би 15 дугаар хавьд амьдардаг. Тэгээд бүр ингээд таягтай ингээд ганцаараа явдаг. Тэгээд тухайн үед айгууч одоо тэр чинь нэг 97 8 он юм уу да. Үгүй тий. Одоо бас л хэцүүтэй. Тэгэхээр тэр хүн ирээл айгүй төвчээртэй ингээд бид нарт англи хэлийг бүр анханаас нь заагаал. Тэр үед бол би бичгүй л байсан сургуулийн хүүхэд. Тэгээ сурчсан. Бичихтэй брайлыг яаж хэрэгэлдэг? Энд ямар маягаар ингэж бичих юм хийгдгийг хараагүй хүн. Брайл бол яг хэвдээ орон дөөр. Одоо чинь орон болгон өөр ингэсэн алфавиттай байдагтай адилхан орон орны брайл алфавит бие нээсээ өөр л доо. Зүгээр яг гэхдээ брайл гэдэг нь Луис Брайл гэдэг нэг Францын хүн анх нээсэн. Тэр хүний нэрээр нэрлэгдсэн. Тэгээд 6 ийм цэгнээс бүрдсэн л одоо бичгийн систем л дээ. Тэгээд тэр 6 цэгийн дотор л одоо бүх тоо одоо бичгээр юу илэрхийлдэг тэр бүхэн тэр 6 цэгнд багтсан гэсэн үг. Тэгээд тэр 6 цэгний одоо байж болох бүх комбинацаар одоо үсэг тоо тэр бүхнийг гаргасан гэсэн үг. За тэгэхээр их олон оронд лифтний тоо хаалга ер нь бүхэл ийм газруудад дандаа тийм цэгүү тавьсан байдаг. Тэр мөн биз брэнд гэж. За тэр бол Монгол тийм болгон хэрийн болгон байхгүй.
тэгэхээр хэцүү байх тий. Хэцүү хэлгээ хавал лифтэнд ороод хідэн давхарт гарах юм те. Тийм учраас би дандаа шатаар явдаг л да. Монголдоо бол тий. Тэгэл одоо гадаадд бол braille байх гадна лифт ингээд зогсохороо зарлана. Тэгвэл давхарт байлээ. Хаалга онгоогч ийн хаалга хаагдж ийн гээл те. Харахгүй бол тэр мэдэхгүй штэ. Харин тийм тэгэхээр зүгээр л одоо энгийн braille үсгнүүд тавьчихад л одоо заавал хий зарлахгүйгээр те амар болчихсон. Тэмтрээд мэдхээр. Гэхдээ та тэгээ ингээд тэмтрээд энэ үсгийг сураад тэгээд англи хэл сураад тэгээд та Америк нэгдсэн улсад Fulbright-ийн сэтгэлийгээр сонгогдоод явсан тийм ээ. Тэр бол таны амьдрал томоохон өөрчлөлт болсон гэж би таны бичлэгээс харсан. Тэглээ яах вэ? Тэр тухайгаа ярихгүй анх яаж та энийг яаж мэдсэн тэр Fulbright-ийг яа таныг сонгосон юм? Тэр л яг юусэма Fulbright-ийн тэтгэлэг хөтөлбөрийн талаар бол би яг нөө их сургууль төгснөхийн дараа тэтгэлэг хөтөлбөрөөр суралцах юмсан гэсэн аюу хүсэлтэй байсан л да. Тэгээд би Fulbright-ийн тэтгэлэг хөтөлбөрийн талаар бол аюу нөгөө санамсаргүй олж мэдчихсэн зүгээр нэг таньдаг хүнээсээ. Тэгээд нэг requirement нь юу гэдэг нэг шаардлага нь юу гэдэг вэ гэхээр application өгөхдөө TOEFL оноотой байх хэрэгтэй байдаг байхгүй 550-аас дээш гэж. Тэгээд тухайн үед чинь нэг харахгүй хүнээс TOEFL авч одоо авах боломжгүй Монголд байхгүй тий. Тэгээд би TOEFL оноогүй байдаг. Тэгээд одоо яах арга байхгүй тий. Нэг бол Бээжин, нэг бол Москва явж өгнө гэдэг. Надад тэр үед тэгж явах боломж байгаагүй л дээ. Тэгэхээр хүсэлт гаргасан би Америк нэгдсэн улсын хэлцээд амны олон нийтийн харилцаа албанд. Тэгээд би ингээд TOEFL оноогүй. Гэхдээ бол би англи хэл ингээд юм мэднэ. Тэгээд миний аппликейшнийг одоо хүлээж авч одоо болох уу гэд. Тэгээд тухайн үед байсан олон нийтийн харилцааны дарга нь хүлээн зөвшөөрөөд миний аппликейшнийг хүлээж авсан. Тэгэл яг бүх аппликейшн явдаг бүх процессороо яваад тэгээ шорт листэнд үлдсэн мэлээ. Тэгээ ярилцлаганд дуудагдаад тэгэл Fulbright-д тэмцэжсэн. За Fulbright-ийн тэтгэлэг гэдэг бол Монгол улсад их сургууль төгссөн хүмүүс 1 жилийн хугацаатайгаар тийм ээ. Мастрын чиглэлээр мастер цол авахаар суралцах нэг их сургууль боломжийг бүрдүүлж салингийн нөгөөдөг ийм тэтгэлэг байдаг тийм ээ. Тийм нэгээс 2 жил. Нэгээс 2 жил олон хүн төгссөн. Та тэгээ аль сургуульд очсон бэ? Би болохоор Луизиана мужийн их сургуульд очсон. Юу судалсан? Тийм номын сан мэдээллийн шинжилгээ ухааны магистр гэж яддаг миний зүйл. Та тэгэхээр номын сан мэдээллийн шинжилгээ ухааны магистр. За энд сурахад хэцүү байсан уу? Америкт тэгж сурах. Мэдээж хэцүү. Аюу хэцүү. Яа гэвэл би ч юм бол тэрнээс өмнө гадагшаа явж үзээгүй. Тэгж сурж үзээгүй те Монголдоо л төрж өссөн зүгээр Монголын л нэг дээрийн л нэг хүүхдтэй байгаа штэ. Тэгэд яг англи хэлийг сурсан тодорхой хэмжээнд. Тэгээд гадаадад сурах ялангуяа тийм академик орчинд бүр ингээ бакалавраас дээш төвшөнд сурах тийм одоо төсөөлөлгүй. Тэгэлгүй яашаа хараагүй хүн байтга хараатай хүнд их хэцүү сургалт шүү дээ. Тэгээд та тэрийг даваад гарцсан. Тэгээд яг анх очсны дараа бол яадгүй гэхээр тэнцээ чинь нөгөө маш одоо сургалтын course load аюу их штэ тий. Сургалтын хичээлийн явц аюу хүнд тийм учраас компьютер сурах шаардлагатай болсон. Тэгээд өмнө нь би компьютер энд байхад бол дандаа л хүн гуйж хийн штэ тий. Тэгээд тэнд очиод хичээлийнхэн хажуугаар би нөгөө тусгай юм нөгөө текстийг яриа болгодог. Одоо компьютерыг ярьдаг компьютер болгодог софтвер байдаг. Тэг яг тийм програм. Тэр програмыг эзэмшээд сураад тэгээ нэгдүгээр тэр програмынхаа үйлдэл юмнуудыг сурна. Хоёрдугаар компьютер дээр ажиллах тэр бүх үндсэн юмнуудыг сурч байгаа юм л да. Одоо ядаж л Microsoft Excel тийм Word тэднээсээ сураад. Та Word дээр ингээ ажиллахдаа танд уншаад идэв юм. Та айгүй хурдан имэйл энэ төр хариу өгöd байгаа. Тийм. Танд уншаад байгаа юм уу тэрийг? Тий, одоо яг одоо имэйлэн дээр тайлбарлая гэхэд бол одоо яг имэйл ирэнгүүт би тэрийг надад одоо шинэ имэйл ирсэн байна гэж хэлнэ шүү дээ. Тэгэл онгойлгонгууд дотор нь текстийг уншаад өгнө. Тэгэнгүүт би одоо хариу бичих бол хариугаа бичингүүт одоо ингээд keyboard-н дээр ингээд үсэг дарангууд тийм үсэг ингээд хэлдэг байхгүй ямар ч. За. Тэгэхээр та яг keyboard 13-аараа шууд бичдэг юм байл шүү. Айгүй хурдан бичдэг юм байлээ. За тэгээ сургууль руугаа яри. Тэгээд та тэр сургууль те сурахад
одоо хараагүй хүнд ямар боломж байсан хэцүү байсан тэр ямар боломжоор Америкийн сургууль хангаж ирсэн. Мэдээж хамгийн л одоо боломжтой хүмүүс тусалдаг л одоо нийгэм гэж үздэг шүү дээ Америкийн. Тэгэхээр яг хоо мэдээж хүндрэлүүд байсан. Гэхдээ хамгийн гол нь одоо техник технологийн талаас материалын тусламжийн талаас бүх юм айгүйх боломжтой байсан. Хоёрдугаар профессор тэр оюутнууд тэр community тэр чигтээ одоо ийм хөгжим бэрхшээлтэй хүмүүсийг сургаад ингээд өөртөөхөө одоо нэгэн адил хүлээж аваад сурцсан тийм орчин байгаа учраас хүн тэрэнд очиод ингээд юм хийгээд явхад айгүй нэг хурдан тасдаг. Та зүгээр их сургууль энгийн хүмүүс байгаа их сургуульд очиод тэгээ хараагүй хүн тэднэртэй цуг сураад тэр курсыг төгсөжлөө шүү дээ. Тэгээд өшөө хараагүй хүн байсан уу? Манай курст байгаагүй. Тэгэхээр гэхдээ та тэнд очисон хойно тийм мэдрэмж байгаагүй. Яг л ажлаа хийгээл яваад. Тэглээ яах вэ? Тэгэл профессорууд хүмүүс бол яг л ижлэхэн хэмжээний юмыг шаардна. Интернет одоо чинь өөр даалгавар тусад нь өгч юм тийм ойлголтол хийж байгаа. За та тэр их сургуулийг тэгээ төгсөөд номын сангийн чиглэлээр тий. Тэгээд юу дадлага хийсэн. Хаана хийсэн? Би 2 дадлага хийсэн. Магистрийн хичээлийн эхний жилийн дараа бол Конгрессийн номын сан дээр дадлага хийсэн. Вашингтонд. За. Дараа нь бол Мэриленд мужийн номын сан дадлага хийсэн. 2 гад. Тэгэхээр тэр номын сангуудад та тэр таны бүх хийж байгаа ажил чинь зүгээр энгийн номын сан хүмүүс бэлдсэн тэр ажлыг хийж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө хараагүй хүмүүст зориулсан ямар нэг ажил хийгдэж тэрийг сурж исэн үү? Тэглээ ах. Тий, одоо миний сурлагын гол зорилго бол шүү дээ, тий, магистрийн ажлын. Тэгэхээр Конгрессийн номын сан дээр болохоор яг бүр ингээд үндэснийхээ Америк даяараа байдаг номын сангуудад зориулсан тийм одоо resource center маягтай байхгүй. Тэгэхээр хөгжим бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй хүмүүс зориулсан тийм ярьдаг номыг үйлдвэрлэдэг, хийдэг тэнд. Тэгээд тэнд одоо бүх процессыг эхлээс анх номыг яаж сонгох уу гэдгээс эхлээд одоо тэр зохиогчийн эрхийг яаж шийдвэрлэх үү те, дараа нь ямар форматаар тэрийг хүнд хүргэх үү, манай хэрэглэгчид хийн те, тэр хүмүүсийн бүх юмыг одоо бодолцож үздэг байхгүй. Одоо чинь харахгүй хүн байлаа гэхэд хөгшин хүмүүс дийлийнх нь эзэлдэг юм уу? Хөгшин хүмүүс дийлийнх нь эзэлдэг юм бол энэ номыг одоо уншиж байгаа энэ машин маань хэр хүнд байх хэвээр, хэр том жижиг байх хэвээр те, тавчлуур нь ямар хэлбэртэй байх хэвээр гэдгээс эхлээл бүх юмыг тэгэхээр номыг уншуулчихж байгаа юм байна. Хараагүй хүн зориулаад. Тэгээд тэр хүн дуугаар одоо англи хэлээр нөгөө англи ном уншиж байгаа бол тэгэхээр нөгөө хүн сонсох маягаар энэ унших процесс явагдаж байна уу да? Намыг уншаал яг одоо нөгөө хөгжмийн CD бичдэг шиг л одоо хүн ингээл ерөөсөө текст тавьж байгаа л тий уншигч хүн уншиж байгаа байхгүй. Тэгэл тэрэнгүүд тэрийг электрон файл болгож компьютер дээр хадгалаад файл чигээр нь интернетээс даунлоадыг ашигласан ч болно, CD-н дээр хуулсан ч болно, флаш драйвн дээр авсан ч болно. Одоо тэгээд одоо хамгийн хэрэглэгчид аль хэлбэр нь хамгийн их ойрхон тусч байна. Хамгийн өөрт нь амар байна. Тэр бүх хэлбэрээр нь тараана гэсэн үг. За тэгээд Монголд ирээд буцаад та өнөөдөр ямар ажил хийж байгаа вэ? Би одоо Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны олон нийтийн харилцаа албанд ажиллаж байгаа. Alumni coordinator гэдгийг яг миний одоо ажлын тайтл Монгол дээр сайн боддог. Америкийн нэгдсэн улсад засгийн газрын тэтгэлгээр сургууль төгссөн хүмүүсийн холбооны зохицуулагч шүү дээ. Яг тэр холбооны ажил бол яг миний ажлын нэг хэсэг тий гэсэн үг. Одоо Америкт төгссөн тэтгэлэг төтлөөр төгссөн хүмүүсийн холбооны ажлыг тэгээд энэ танд энэ ажил чинь таалагддаг уу? Тэглээ яах вэ? Тийм. Яа гэвэл хамгийн гол нь энэ ажлын хамгийн гол утга учир нь юундаа байна вэ гэхээр хүмүүсийг зүгээр тэтгэлэг хөтөлбөрүүдээр яваад одоо за та ийм сайхан зорилготой юм байна яваад сураад иргээд зөвхөн тэгээд орхиогүй гэсэн үг байхгүй өөрөөр хэлбэл тэр хүн тэнд очиж сураад авах ёстой боловсрол мэдлэгээ аваад эргээд ирснийхэн дараа тэрийг яаж одоо энэ нийгэмдээ хэрэгжүүлэх үү? Тэр хүн юу хийх зорилготой нь тэрэн дээр нь яаж туслах вэ? Зөвхөн энэ хүний нэг тэтгэлэг хөтөлбөрт явуулаад хаях биш. Эргээд ирснийхэн дараа follow up маягаар яаж хамтарч ажиллах вэ? Элчин сайдын яамны зүгээс тэ яаж дэмжих үү гэдгийг одоо зохицуулж ажиллаж байгаа учраас айгүйх утга учиртай их одоо юм хийж болохоор тийм ажил учраас би ажилдаа дуртай. Монгол улсаас одоо энэ хугацаанд бид Америкийн нэгдсэн улстай дипломат харилцаа тогтоогоод хэдэн жил болж байна.
Одоо ер нь удаж 20 гаруй жил болж байгаа. 30 болох ба. Тэгэхээр энэ хугацаанд нийт Америкийн нэгдсэн улс гэдэг газар, тэдний засгийн газар хичнээн монголчуудыг ийм маягаар их бага хугацаагаар би ч гэсэн өөр Америкийн нэгдсэн улсын засгийн газрын тэтгэлгээр төгссөн тийм ээ. Мастер хийсэн хүн. Тэгэхээр ийм маягаар наад шиг тань шиг ийм олон хүмүүс хэд байд. За урт богино програмуудыг бүгднийг оруулаад тооцох юм бол ойролцоогоор 700 гаруй хүн байгаа. Оо. 700 гаруй монгол хүн тэнд их бага хугацаагаар тэдний тэтгэлгээр сурсан. Тийм 1989 оноос хойш. Тэгээ одоо энэ ассоциац одоо ингээд саяхан одоо би ерөнхийлөгч нэгээ сонгосон тийм та бид бас би тэр энэ шугамаараа энэ ажилд орсон. Тэгээд чи энэ ажилд би оролцсон ахаад нэг олон нийтийн ажил авъя гэдгийг гол шийдвэрийг гаргахад бол хамгийн их туссан хүн бол миний сэтгэл санааг дэмжсэн хүн бол та байсан. Тэгээ би таныг одоо тийм мэдээгүй шүү дээ. Тэгээ дараа нь юм хүн гэсэн чи хараагүй. Тэгээ яагаад цагаана хойд энэ юу хүй ингээд тэгээ тийм хараагүй. Тэгээд энэ ажлыг тэгээ ийм сайн хийж байгаа уянгаа чадж байгаа бид нар яагаад чадахгүй юм бэ гэж бодсон байхгүй. Тэгээд би нэмж энэ ажлыг авсан их баярлалаа тань. Та ер нь бол хоёлаа таны хой хүний тухай ингээд ярьж байна. Бид нар ингээд та ингээд яг бас яг бусад хараатай хүмүүсийн адилаар нийгэмд ийм тодорхой үүрэг гүйцэтгээд нэг олон залуучуудад ийм өөрийнхөө биеэр жишээ болж өөрийгөө ялан дийлж байгаа энэ гайхамшигтай жишээгээр олон монгол залуучууд ирж хүч өгж байгаа гэдгийг бид нар мэдж байгаа талархаж байна. Ер нь бол та би гараагүй залуучууд хэлэхгүй л дээ. Ер нь бол залуучуудад өөрийгөө ялан дийлэхэд ер нь хамгийн гол чухал юу байдаг юм бэ гэдгийг та юу гэж хэлэх вэ? Яг би бол яг тэгтээ өөрийнхөө багахан туршлагаас л одоо би нэг хадаас өрх юм ундаг те одоо тэг хэрэгтэйгээд байх одоо тэр юунд арай л хөрээг байгаа л да. Тэгтээ бол зүгээр яг бодоход бол хамгийн гол нь тууштай байх хэрэгтэй байна. Тэ тууштай тэгээд тууштай байхын тулд юу хэрэгтэй гэхээр өөрийнхөө тэр бодож байгаа зорилгодоо үнэхээр зорилгынхаа үн цэний утга учирыг ойлгоцсон байх юм бол тэр хүн би тууштай байх хэрэгтэй өөрийгөө хүчлээд байх ч угаасаа бүр шаардлага байхгүй. Өөрийнхөө зорилгын үн цэнийг үнэхээр ухамсарлцсан ухаарсан хүн бол тэрнийхээ төлөө тэрэггүй л явна. Хараатай ч хараагүй ч мөнгөтэй ч мөнгөгүй ч тий. Тийм учраас өөрт чинь утга учиртай, өөрт чинь одоо юу гэдгийг хамгийн одоо тий утга учиртай тэр зорилгыг олох л хамгийн чухал ажил байгаа байхгүй. Тэрийг хүн олоод тэрийг зөв олчих юм бол тэр хүн цаашаа тэрэггүй дагаад л явна. Тэр өөрт мөнгө олж ирж исэн ч үгүй ч байсан. Тэгэхээр амьдралын агуулгын хамгийн чухал нь тийм утга агуулгатай зорилго байх нь тийм. Тэгэл байх тийм. Тэрийг олсон хүн бол яагаад гэвэл нэгдүгээр даа жаргалтай, хоёрдугаар тэгээ зовх юмгүй л одоо тий тэрийг дагаад явна. Өөрийг мэдрэлгүй л цаанаасаа. Тэрнээс одоо чинь тэрийг сайн харахаа олж мдээгүй ч юм уу тий өөр ажил хийж байгаа хүмүүс ингээл уйдах, тэрнээсээ залхах, ингээл нэг стресстэй асуудал гардаг шүү дээ тий. Тэр багал байна гэсэн. Зөв тэрийг олж тогтоож нээх нь л хэцүү байдаг ахалтай хүмүүст өөрийгөө таньж. Цэвлээгоо сонин дээр их аштайхан битсэн байлээ л ингэж хийсэн байсан. Нүүртэй мөртлөө ичдэггүй. Нүдтэй мөртлөө хардаггүй хүмүүс байх юм аа гэж. Тэгээ би тэр үйлбэрийг их бодож илээ да тантай уулзахаасаа өмнө. Тэгэхээр хараатай мөртлөө харахгүй байгаа хүмүүс байгаа байхгүй. Хараагүй хүн хараад байхад. Тэгэд энэ нийгэм гэхдээ энийг мэдээж хүмүүс өөртөө итгэх итгэлтэй зоригтой тэгээд өөртөө итгэлтэй байх юм бол зоригтой хүрнэ гэж та хэлж байна. Англиар бас нөгөө let's talk it in English. There is a word called passion. How you would translate that into Mongolian? Passion. That's a hard one. It depends, I guess. Passion is something that really drives you. It's something that passion. It is not something that you create. It's not like a hobby. And a hobby is something that you got interested in, like you go around the world, you see things, and then you find something that you like, and that's your hobby. But passion is sort of born in you. It's part of your personality. So cannot be created. Right. It's sort of like it.
how to say, it grows in you as you grow up as an individual. I see. I mean, that would be my interpretation. Wow. So how you would translate in a few Mongolian words? Passion. Passion, yes. That's I always have I'm a very bad difficulty with translator. translating. So passion, хүсэл, зариг. Бүр Тэ? маш хүчтэй хүсэх. Тий. Тэр нь дотроо байна гэсэн санаагаар. Тий, desire, passion. Desire. Why? Because when you live in America, you meet people who ask you, what is your passion? Yeah. And you have difficulty when you cannot say exact word. Right. What was your passion? Well, my passion is reading. It's part of my personality, I guess. Reading? Yes. Okay. I like reading. I love books, and that's why I guess I got into library science. And that's because since books are so important to me, it's so unfair and unfortunate that some people cannot have access to books just because they can't see or they can't walk. So But some people have access, have eyes, but they don't read. right. That's another tragedy. Probably more tragedy than those who cannot see but likes it. Yes. Yeah. So my passion for books, it's part of me because I grew up in an environment where my father was a big reader. He often read from his salaries. Each of his salaries he would buy a new book. And he will read out for you? Yes. Wow. So he would read it to me, and when I was very little, he would tell me stories. But as I grow up, he would read books to me. And of course, I mean, he had to work, so he cannot be reading to me all the time. And then as my siblings grew up and went to school, they would read to me as well. But my favorite was my dad, of course. Great. Well, passion, that's a wonderful word. And there is also, unfortunately, we interpret in a wrong way, which is ambition. Oh. Ambition is something, not that we understand in ordinary terms today, Right. but how you would interpret ambition. Well, ambition is your way, your path to reaching your passion. Yes. If you want to, if you want to say goal or passion or purpose, whatever you want to call it, but ambition is your method, is your way to reach that passion, that goal, that purpose. So, ambition is your map, is your road, and passion is your final destination. Great. It is not that easy journey. Oh, no. Yeah. So you have to make your map really carefully. And you should have internally a strong power to motivate yourself in any circumstances. Yep. What was the hardest situation in your life that it required your passion? Well, Strength. yeah. The hardest thing is not being able to contribute when you have things to offer. Wow, contribute. Yeah, that's the hardest thing. Like you go to university, you gain skills, you learn things, but in the end, you know that it would be hard for you to contribute. That's the hardest thing. Service. Not being able to, not being able to use what you have in you. I mean, what's the point of knowledge if you can't use it? Exactly. So. That's in a way how the Americans call it, and the people call it as well here, service, to service your people. How do you understand to service your people? Well, it's. I think if you live your life meaningfully, then that's your service to not only to your people but to the world at large.
Because if everybody lead a meaningful life, then you fulfill your purpose. Yeah, what you do is really a service to the world at large, because first, it's a global world. Second, I think this inspiration that is borderless. A good example you are. You had the same people in America who is inspiring everybody, and you are now inspiring many people in Mongolia, including many of all those who has eyes too, who can see. Well, 자, Уянга 매도 олон хүнд сэтгэл санааны маш их хүч өгж байна. Одоо таныг сонсож харж байгаа олон залуучууд тэр их сэтгэлийн хүчтэй тань шиг тэнхээтэй болно гэж би найдаж байна. Тэгэхээр эмэгтэйчүүдийн баяр би танд нэг жижиг бэлгэсэн тэрийг өгсөн юм аа. За. 다음에도 한 대씩 주고. 자. 자, 맛있다. 예. 자, 맛있다. 맛있다.